Дараагийн мэдээ. Өнгөрөгч Бэм гарагт Баян-Өлгий аймгийн Халхсурын аймгийн аварга шалгаруулах тэмцээн Цамгарав өгөөж компани Толб нуурын амралтын газарт зохион байгуулагдлаа. Тэмцээний нээлтийн үйл ажиллагаанд сурын холбооны тэргүүлэгчид болон тамирчид оролцож төрийн дуулалаа эгшиглүүлж тугаа мандуулан Халхсурын харвааг ёслол төгөлдөр эхлүүлсэн юм а. Өткен сенбі күні Баян-Өлгий аймағының қалқа садақшыларының аймақтық жеңімпазды анықтау жарысы Самғар Өгөч компаниясының Тұлбакөлдегі демалыс орнында ұйымдастырылды. Бәсекенің ашылу салтанатына садақшылар одағының төрағалары және де спортшылары қатысып, мемлекеттік ән ұранымен туымызды көтеріп, қалқа садағы осылайша марапатпен басталды. Өнгөрөгч Бэм гарагт Баян-Өлгий аймгийн Халхсурын аймгийн аварга шалгаруулах тэмцээн Цамгарав өгөөж компани Толб нуурын амралтын газарт зохион байгуулагдлаа. Тэмцээний нээлтийн үйл ажиллагаанд сурын холбооны тэргүүлэгчид болон тамирчид оролцон төрийн дуулалаа эгшиглүүлж тугаа мандуулан Халхсурын харвааг ийнхүү ёслол төгөлдөр эхлүүлсэн юм а. Уг тэмцээнд насанд хүрэгчид болон бага насны хүүхдүүдээс эрэгтэй эмэгтэй гэсэн нийт дөрвөн төрлийн тамирчид нийтдээ 46 тамирчид өрсөлдлөө. Мөн энэ үеэр аймгийн сурын холбооны шинэ тэргүүнээр Цамгарав өгөөж компани захирал Энхболдыг томиллоо. Тэгээ сая бид нар 5 сарын 19-наас 22 онд мөн одоо аймгийн Ураанхай сүрийн аварга шалралт тэмцээнээ амжилттай зохион байгуулсан. Үүнд бол нэг нийтдээ 186 өнгөр орчим одоо харваачид оролцоод үүний дараагаар бид нар одоо сүрийн холбооны одоо тэргүүнээс солиод одоо шинэ тэргүүн маань одоо бол Цамбар өгөөж хувьцаат компанийн захирал Энхболд гуай одоо томилогдоод одоо тэргүүнээр одоо томилогдоод байна. Одоо тэргүүнээр маань томилогдсоноос одоо өнөөдрийн хамгийн анхны одоо энэ үндэсний сүрийн одоо аймгийн аварга шалралт тэмцээнийг одоо гардан зохион байгуулад одоо өнөөдөр бид нар одоо тэмцээнээ яг одоо ингээд эхлэх гэж байна. Тэгээ нийт харваачдад одоо амжилт хүсье. Оноо мэргэн барьж хараа хурц байж сүрийн алтан шар зурхай одоо өн мөхт ивээж явах болтугай. Амжилт хүсье. Халх сүрийн харваа нь монголчуудын үндэсний харвааны нэгэн төрөл бөгөөд манж нумаар хөдөлгөөнгүй цэгээс хөдөлгөөнгүй байг онодог юм а. Халх харваа нь эрэгтэй 70, эмэгтэй 65 метрээс тус тус харвана. Харвахдаа хана харваа, хасаа харваа тус бүр 20 сум нийт 40 сум тавьж нааддаг байна.